чанга зогсолтоо. Чан хамаагүй. Зогсолтоо чи. Хаалтаа чи. Би ч юмж харахад байлтай. Тийм. Хөөхөн байна. Чөмө юу дээ? Балчир зам баггүй. Чөтгөртэй нөхцөнийг дуулуул яах вэ? Бутман хамгаад. Тогоос. Өмнөрийнхөө амьдралыг өөрөө л бүтээдэг юм. Хувьсал хурдаагчны өргөн дэлгэцийн атхан дүлцэн эрдэн уран сайхны кино үзэгч та бүхэнд хүртэл болоход хүн ойрхон байна. Мэдээж хувьсал хурдаагчны хувьд энэ кино маань маш том туршлаг. Дээрээс нь маш ихийг сурсан одоо зураг авалт болж өндөрлж байна. За зохиолын хувьд бол мэдээж өмнөх кино зохиолуудыг манай ганц цаг ганц чимэг хоёр манд бичиж байсан. Магадгүй атхан дүлцэн эрдэн киноны санаа тийм анацаа сүжэт бол нилээн хэдэн жилийн өмнө миний тархинд нилээн ингээд бичигдээд явж л байсан. Кино бол 1-р зохиол, 2-р зохиол, 3-рт зохиол гэж ярьдаг шиг зохиол дээр маш урт удаан хугацааны туршид суудаг. Зүрхээр наадагч киноны зураг авалт эхлэхээс нэг сарын өмнө энэ зохиолын яг хамгийн анхны бичлэлд эхэлсэн байсан. Тэгээд яагаад бүр өөрийнхөө зүрхлээгүү зориглоогүй чадахгүй гэсэн зүйлээ хийх болсон юм бэ гэхээр жүжигчин ган чимэг. Яагаад гэхээр энэ жүжигчин энэ залуухан авьяастай ухаантай асар өндөр торгон мэдрэмжтэй энэ жүжигчин бий болохын тулд энэ жүжигчин формтой байхын тулд энэ ган чимэг гэдэг охиныг мэрэгшлийн жүжигчин юм а гэдгийг одоо найруулагчийн зүгээс батлахыг маш их хичээсэн. Атхан дүлцэн эрдэнэ уран сайхны киноны гол дүр болох тайвангийн дүр үнэхээр их жүжигчин болсон хүн болгоны сэтгэл зүрхийг булаахаар тэр ян зүрийн тоглолтуудыг гаргаж болохоор сайхан дүр байсан. Тэгээд ган чимэг энэ дүр тоглоноо гэж хэлэхэд нэг талаар маш их баярлсан боловч нөгөө талаараа маш их имиж, айж хүлээж авсан. Анх бол үнэхээр өчрөө олоогүй яг яах ёстой юм эрэгтэй хүн гэхээр одоо ямар байх ёстой юм гэдгийг үнэхээр хийж чадахгүйсэн. Хувьсал продакшны нэг онцлог бол ерөөсөө дандаа мэрэгжлийн уран бүтээлчдийг авч ажилуулах гэсэн зарчмыг баримталдаг. Дээр нь дандаа шинэ хамт олонтой хамтарч ажиллана гэдэг бол энэ продакшн одоо шинээр мэдэрч хөгжих, дэвжих, суралцах их боломж үүд хаалга нээгдэж байгаа гэж миний хувьд ойлгож байгаа. Ангараг гэдэг зурглаачтай анх удаа ажиллаж байгаагийн хувьд бол маш их сурж байна. Энэ хүний техниктэйгээ ханд хандлага, сэтгэмж энэ байдал бол энэ группийн туршид бас сонирм мэдрэмж төрүүлсэн ийм олзуур хөштэй зүйл болж хувирсан гэдгийг бас хэлмээр байна. За уран чимэг найруулагч над руу зохиол явуулаад ангаргаа чинь зохиолыг нь уншаад үзээч чанд бууж гэнэ үү гэд. Тэгээ би тухайн зохиолтойгоо танилцаад энэ Монгол киноны энэ хэв маягийг жоохон эвдэж хий гэсэн тийм бодол над төрсөн. Эвдэн гэдэг маань одоо юу гэдгийг одоо мэдээж стандартаас бол хазаахгүй. Гэхдээ яг байж болох энэ төвшөнд бид нар бас яаж энийг арай жоохон сонирхолтойгоор харуулах уу гэдэг талаар бас нэлээ ярилцсан. Зураачдын минь хүчрэхэг баг найруулагчийн минь санаачлахаар үзэсгэлэнд байгалийн агууг кинон дээр бол манай тайвангийн нууц гэрэж гардаг тэр агууг өөрсдийн гараар бий болгож хөтлөсөн байгаа. Агууны маань нийт урт 15 м, өндөр нь 4 м, өргөн нь 8 м болсон. Кино урлагийн түүхэнд анх удаагаа энэ том хэмжээний агууг павильонд барьснараа онцлогтой юм болов уу гэж бодож байна. Маа зураачийн багийнхан зураг авалтаасаа 2 сарын өмнө гараад ажиллаа эхэлсэн. Яагаад 2 сарын өмнө хэлсэн бэ гэхээр манай энэ кино маань зураачийн ажил харьцангуй ихтэй. Зураачдын маань барьсан агуу яг кино зураг авалтын үед ингээд хийгдсэний дараа харахад үнэхээр байгалийн юм шиг үзэсгэлэнтэй яг бодит харагдаж байсан нь зураачдынхаа хөдөлмөрөөр бахархгүй байхыг аргагүй байлаа. Энэ удаагийн ажиллаж байгаа уран бүтээл бол хэд хэдэн сценүүд нь одоо хослол зургийн аргаар хийгдэж байгаа. Аху авч байгаа учраас морь мал ихтэй тийм зураг авалттай. Энийг одоо эвлүүлэхэд хэцүү байсан.
Одоо миний зүгээс яг мейкапын зүгээс шаардагдсан хүчин зүйлс гэхээр манай кинотод жүжигчин ган чимэг байна. Эрэгтэй дүр төлөх одоо тийм шаардлага гарсан. Эрэгтэй хүний дүр гэдэг бол надаас бол асар хол байсан. А тэгээд юу зохиолын бараг 60-70 төгтөн эрэгтэй хувиргалтай байх хэвээр. А тэгээд тэрэн дээр одоо ажиллахын тулд маш их тийм судалгаа хийж та одоо Монгол эрэгтэй хүний өнгө тоон ямар байдгийг гэдгийг нэлээд судалж байгаа тэгээд ажилласан байгаа. За миний хувьд бол Натган Дүлц Эрдэнэ кинонд гэрэлтүүлгийн ажлыг гүйцэтгэж явж байгаа. Кинонд бол хамгийн гол нь гэрлийн өнгө төрх маш их чухал байдаг. Тэгээд Америкийн Макэм гэдэг гэрлийн компанитай хамтран ажил тэндээс киноны яг мэрэгжлийн тусгалтаа Грим Сорс гэдэг гэрлийг Америкийн нэгдсэн улсаас авчирж энэ кинонд ашиглаж байгаа. Ер нь зохиол дээр шинийн зураг авалт маш их байсан. А тийм болохоор бид нэр шинийн зургийг Монголд авах гэхлээр техникийн хүчин чадлын хувьд бол боломж бас их хомс болж ирсэн л дээ. Байгаль хангаггүй бид нар бол яаж хичнээн мундаг гэрэл тавьж бид нар бол гаргаж чадахгүй л дээ. Тэгэхээр өдрийн цагаар шинийн зураг авъя гэж ЕП фильм продакшнтай тохиролцсны үндсэндээр шинийн зургийг өдөртөө авах To my knowledge, it was the first project that eFilm has ever done with a production that was shot in Mongolia, so it represents a first, and so on. One of the things that the production was really interested in from the beginning was shooting day for night, and so we did some tests along those lines to try to achieve that look. Today we watched a Golden Treasure premiere in Hollywood. At eFilm here in one of our 14 theaters, we picked a center theater here. We had the team who produced and who worked on the Golden Treasure movie here in Hollywood. We had sound is done, editing is done, final color correction is done. We followed the movie production through dailies, the VFX, editing, and the final finishing. So I'm glad that it went well. And the movie looked beautiful. Congratulations to everybody. Well done. It came out very well. 2015 онд Las Vegas-д болсон техник технологийн үзэсгэлэн дээр дөнгөж танилцуулагдсан M15 буюу Movie гэдэг хөлөө гаргаж шинэ техник манай Хувьсал Production-ы хамт олон оруулж ирсэн байгаа. Тэгээд энэ нэгээр ерөнхийдөө төлөхөө зургийг авсан байгаа. Ийм байх нь. Movie буюу M15 техник нь болохоор 360 градус камер бүтэн дээш доош иргэн. Тэгээд бас мөн нэмэлт 2 удирдлагтай. Тэр нь болохоор хүний гарын хөдөлгөөнөөр камер нүрийг мэдэрч хөдлөн. Нөгөө удирдлага маань болохоор пултэн дээр ажилтгаар бас илүү онцлог байт юм аа. And we consider a very humble part. We just make very simple tools, but they become magical in the heart of the cinematographers, in the hands of the cinematographers as well, not only just their art, their hands. In seeing just some of the short clips from the film that I've just witnessed prior to the release of the film, I can tell you from an American's perspective, the very strong performances by the actors, by an excellent director, and of course by the cinematography crew, everything was captured, the strong emotions and power behind these characters and their struggle. За кино маань ерөнхийдөө авалт нь бол синхрон авалтаар 100% авж байгаа. Ерөнхийдөө зөндөө олон гоё сайхан байгалийн үзэсгэлэнтэй газруудаар явж зураг авж байгаа. Тэгээ миний хувьд болохоор одоо энэ гоё байгалийн үзэсгэлэнтэй газруудын цаатлын орчны шуум, агаар нэг тэр чигээр нь ч юм уу одоо ингээд үзэсгэлэнт тав хүнд хүрэх гэж хичээж ажиллаж байгаа. Захсаалын хнес жимсний нэрэл Ли Тор Банан Адам бид бүхэн олон сайхан газараар зураг авалтаа хийгээд нийтдээ бараг 7000 км аялчихсан байсан. Кино зураг авалтын туршид хүндрэлтэй, бэрхшээлтэй маш их ядарч байсан үе зөндөө байсан ч гэсэн кино группийн маань дийлийнхэн залуу өрнөлтэйчтэйсэн болохоор тэр хэцүү үеүүдийг ирч хүчтэй, дурсамжтай, хөвжөлтэйгээр дамжуулж чадсан. Туршлын найруулагчийн хувьд гол бас ажлуудын нэг юу байсан гэхээр ерөнхий найруулагчаас авсан үүргийн дагуу жүжигчдийн дөрвийн шугамыг алдагдуулахгүй байх тал дээр хяналт тавих, тэрийг байнга сануулж ажиллаж явах гэх мэтчлээ одоо дөрүүдтэйгээ маш ойр ажиллах шаардлагатай байсан. Найруулагчийн хувьд бол хэдийгээр
энэ шин салбар руу орж ирж байгаа ч гэсэн өөрийнхөө хийх ёстой зүйлийг хийж хамт олныг удирдан чиглүүлэх энэ ажил нь бол бас сэтгэлд их уяг байсан гэдгийг хэлхийг хүсэж байна. Одоо дэлхийн кино стандартад ойртуулж хийхийг маш их зорж хичээж ажиллалаа. Америкийн нэгдсэн улсын кино зурглаачдын холбооны тойргийн дарга Саул Молина гэдэг хүнийг дуртаггүй байхын аргагүй. Яагаад гэвэл энэ Саул Молина гэдэг хүний тусламж дэмжлэгтэйгээр Холливуудын ив хилэн студ Маккам гэдэг гэрлийн компанитай хамтран ажиллах одоо боломж азтай сайхан завшаан хөвсөл продакшнд тохиосон юм аа. And the experience that I have working with this film, it was awesome. It was a challenge. Just working with a Mongolian culture, it was very difficult at the beginning, but because they have done a really good movie, it was easy for me to embrace the movie, embrace the culture, and I understand what they really want to deliver to the audience in Mongolia. A little brief introduction. I'm just going to go ahead and go a little bit of an introduction to the rest of the team. I'll go ahead and introduce myself. I was an associate producer on Golden Treasure. I actually got a great chance to go to Mongolia and be on set and work with these guys firsthand. My film company, Mongoose Pictures, was created. Actually, my producing partner's on his way with Patrick Ingram. It's a little brief introduction to myself. Well, I'm excited, first of all, that I was even to be a part of the movie. It's exciting to see something international come to the States and be able to be a part of it. To see it for the first time is exciting to see it put all put together. I keep hearing about all the pieces. I've seen some parts of it. It was exciting to finally see it all put together. And everybody did such an amazing job. Agarag as a DP, phenomenal. Orna and Uchimek, oh my gosh, it was just amazing. I was really excited to see the acting and all put together and excited to see where this goes. And I think it could go really far. It's a very touching movie. It's very strong. It's passionate. And I think that's going to really resonate with everybody around the world. So, Action! Нөтер өөрчлөлтийг өөрөөр хийх гэж байна. Яг л ихээр одоо энэ зуныхаа кинонд зориулаад өөрийнхөө үсийг баг бүхнээр нь шахаа ахвуулаад ихтэй үншиг болгож байгаа. Тэгээд өмнө тавьчихсан кинонууд дээр ч юм уу ямар нэгэн үсээ тэрч их нахуулж исэн. Одоо юу гэсэн байх вэ? Тэгээд яг хаа катай. Тэгээд миний үсийг Ази аварга үс чинь алдарт үс чинь шагаан маань янзлах гэж байна. Тэгээд ямар ч гэсэн шинэ орнгт л орж байгаа юм чинь өөрийгөө сайн уучлах хэрэгтэй. Тэгээд үсээ бүр жижигсгээд ихтэй унш болгоо. Тийм. Тэгээд түрүү шагаан орж ирэхэд үсээ ийм болох юм шиг хэлээд байгаа ч юм уу. Зохиол уншихад надад маш их таалагдсан. Үйл явдлууд тэрнийгүүд нэг өгүүлж байгаа санаа, хэлэх гэсэн санаа гэдэргээд тэр бүх зүйлүүд надад маш их таалагдсан. Хангаа гэдэг тэр одоо залуугийн эхлээд гаргаж байгаа характер, дараад нь киноны дунд болж байгаа үйл явдлууд, төгсгөлд одоо тэр гаргаж байгаа тэр эргэлт нь надад маш их таалагдсан л та дүрийн. Эхлээд өөрөөсөө айгүй имиж ирсэн. Ягаад вэ гэхээр одоо урд урдны тоглож ирсэн кинонууд бас арай өөр тис өөр тэгээд орчин ахуйн хүртэл одоо Монгол болоод ирэхлээр бас яах вэ гэдэг ч юм уу тэгээд ер нь бол айгүй тийм эмэлттэй байсан. Ховс продакшны дэлгэцийн дөрөвдөх бүтээл уран чимгэгчийн зохиолоор бүтчихвээ Атханд үлдсэн Эрдэнэ. Энэ сайхан бүтээлд би ягаан цэцэг хэмээх дүрд ажиллахаар болсон. Тэгээд хамгийн гол нь хамтарч ажиллаж байгаа уран бүтээлчд маань яг Монголын шилдэг гэсэн татдгалтай уран бүтээлчтэйс учраас их амархан явлаа гэж бодож байна. Уран чимэг ганц цэцэг ган чимэг нартайгаа бол өмнө нь хамт ажиллаж байсан болохоор бив инэ ойлгож мэдрэх тал нэг төвөг учрах нь баг байлаа. Урд өмнө ажиллаж байсан надтай учирж байсан оройл хүмүүдээс маань харан шингийн хувьдж ах уу амьдралын хувьдж их сонин ийм ажил дуудсанд нь уран чимэгтэй болов талархалтай амдж байгаа. Киноны маань одоо хөгжмийн зохиолчоор Монгол улсын гавья цэцгэлтэн балахчв ажиллаж байгаа хөгжмийн найруулгаар
Дэрваагад сайхан авьяастай залуу уран бүтээлч ажиллаж байгаа. Хөсөл ордогчны маань уран бүтээл дандаа дуутай клиптэй байдаг. Дуугийн маань одоо Италиас дуурийн дуучин уран цэцэг маань өргөдөж авьяа жүжигчин Ариун Баатар гэдэг сайхан дуучинтай хамтарч дуулсан байгаа. Ер нь хөсөл продакшнтай уран бүтээлийн маш холбоотой. Үнэхээр одоо олон жүжигүүд дээр нь олон кинонууд дээр нь хамтарч ажилласан. Тэгээ аялгауг яг хөө мэдээж бид нар ч одоо зохиолоо мэдрээд ийм Монгол аялгуутай байвал зүгээр гэж үзсэн. Пентатоник аялгау бол тийм Монгол хүний зүрхийг одоо эзэмдэж чаддаг. Монголчууд одоо ийм таван хэсэгтэй ишгээс бүрдсэн ийм аялгуудад дуртай байдаг. Энэ хэлбэрээр зохиогдсон байна. Тэгээд Монгол хүмүүс дуулаад, Монгол хүмүүс үлгийн хүчээр, Монгол хүн хөгжмийн найруулаад, Монгол хүн хөгжмийн зохиосон учраас энэ бүтээл маань кинотойгоо уялдаж, авцалдаж, ард түмэнд нэгэн цогц бүтээл болж хүрч чадна гэдэг итгэлтэй байна. Киноныхын философийг дуу нь өөрөө дуурах гэдэг бол нарийн шүтэлцээтэй нарийн асуудал да. Зогсон юмд бол маш их сайн зохиж ирдэг дуу. Тийм учраас бол энэ дуу бол кинонд их сайхан алдах байхаа гэж бодож байгаа. Надад бол зөвхөн энэ дууны өгөгч хэд юм уу тэр драматургийн мэдрэхэд их ойрхон байсан. Үзэгчид та бүхэн энэ уран бүтээлийг өөрийн мэлмигээр тайлдаад ямар ч байсан таны зүрх сэтгэлд ямар нэгэн чимээг өгнө гэдэгт итгэлтэй байна. Атханд үлдсэн Эрдэн буюу Golden Treasure киноны хамгийн сүүлчийн шот явах гэж байна. Баяр! За кино маань 2 сарын хугацаанд ингээд кинонд маань оролцсон сэтгэл зүрхээ зориулсан бүх хүмүүстээ Хөсөл Продакшны зүгээс чин сэтгэлээсээ баярлсан талархсанаа илэрхийлье. Чамаас холдон холдлоо дөө. Үргэлж